Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Оо, бэби лаг нь үлээсэн үү? Good morning. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Ээд нь төрсөн өдрийнхөө өглөөг шууд ингээл төрсөн өдрийн дунд босч шít нэр. Бог энэ өглөөний цайнд өндөг шарж байна. Өглөөний цай бэлэн боллоо. За, хөргөгчөө сайхан цэвэрлэчихлээ бүр ямар ч хүнсгүй болцсон байна. Хоо хос. Сая дэлгүүр гараад хүнсээ цуглуулад ирлээ. За, сайхан хөргөгчиндөө хийч. Өнөөдөр яг Эдний төрсөн өдөр, 6 сарын 9. Маргааш төрсөн өдрийн баяраа тэмдэглэнэ. Ээд нь Happy Angry Bird Cake гэсээр байгаа сая ээж нь гараад авчирлаа. Юуны нөгөө бялууных нь ээж нь лагийг ирээд олдгүй. Sorry. Тэгсэн чинь аав нь нэг хөөрхөн араа дөрвөн ширхэг шүдэн зочж. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Edna. Happy birthday to you. Okay, blow it! Yay! Day to yay! Эдэн гоё амттай байна уу? Өө baby yummy гэдэг шин. Амттай байна ээжийнхөө? Yummy. Эдэн амттай байна уу? Дотроо араа ёстой гоё амттай торт байна. Chocolate, brownie, white chocolate бүгдээрээ mix. Та нар манай хөрш байсан Скоттыг мэднэ штэ. Скоттын нөгөө хүү Эрен high school-аа төгсөж байгаа, манайд урилга ирсэн байна. Ханы энийг барьж. А за, энэ тавьчих. Урилга ирсэн байна. High school-ийн graduation урилга. Nous abordons notre descente vers le continent africain au Maroc. Merci de maintenir votre ceinture attachée jusqu'à Ийм гоё урилга байна хараа. Bonjour et bienvenue Эрен au Maroc. аюу хөөрхөн ааштай хүү гэдгийг. 6 сарын 15 таны 15-нд 5-аас 10 хооронд юм. Тэгэхээр 15-нд чинь дараагийн хааны хагас сайн бүтэн сайн юм уу? 5-аас 10 хооронд. Чинь гэртээ юм шиг байна. За, бид хэд нэг Скоттын ороож очлох нь дээ. Бид хэдийг харин нэг манайд ирээч гээд бид хэд ерөөсөө зав гарахгүй байсан байхгүй юу? Одоо манай эрхэм хүн дараа жил high school-ээ төгсөхөөр бас ийм гоё graduation party хийх юм байна. Бас ингээд санаа аваад бид нар чинь нэг нэгнээсээ, тийм ээ, нэг нэгнээсээ байнга суралцж байдаг. Цөөхөн хийхээр цунгинаа хурж байна. Мэдээж хэрэг coconut oil-оо хийгээд цунгинаа хурж байгаа. Үхрийн махаа гурилшгээ нарийнхан нарийнхан урт хэрчсэн. За, сонгино дээр хийгээд байна. Өнөөдөр хоолоо их энгийн амтлана. Давс, хар перц, нөгөө хоол амтлагч байдаг шүү дээ. Шүл идэр амтладаг Costco-д байдаг. Эндээсээ амны халбагаар нэг жижиг хийгээд өгье. Хоол илүү гоё амттай болдог. За махаа амтлаа, шөлөө нэлээн хийцэн. Яагаад вэ гэхээр энэ удаа гурилаа жигнээгүй. Шууд илдээд дээр нь тос тавиад нарийнхан нарийнхан хэрчсэн. Одоо ингээд шүлэн дээрээ хийгээд өгье. Гурилаа хийчлээ. Энэ маань түүхий гурил болохоор илүү удаан жигнэгдэнэ гэсэн үг. 25-аас 30 минут дор хаяж. Тийм учраас их шөл хийж байгаа. За, ингээд битүү одоо тарлаад болно доо. За, хайруулан тавган дээрээ coconut oil-осоо хийгээд дуувангаа сайхан нарийнхан хэрчсэн. Дуувангаа хийгээд би нөр цөөвөндөө ямар ч ногоо хийгээгүй шүү дээ. Одоо тэгэхээр ногоогоо би тусад нь хуурж байна. Дууван дээрээ мөөг хийлээ. За, одоо хоёр ийм жижиг хумс сормосоо энүүгээр үрээд хийчихнэ. Дээрээсээ би энэ garlic sauce чүт жоохон хийгээд амтлаад болоо. Ерөөсөө 3 4 минут шараад авна шүү за. Тэгээд энийгээ цуйван дээр цуйвангаа болохоор дээрээс нэмчихнэ гэсэн үг. Цуйван маань болчихсон. Их гоё амттай болсон байна. Би нөө өвчүүний өөх хажуугаар нь хэрчээд хийчихсэн. За энэ хараа тусад нь шарсан ногоогоо ингээд хийгээд тэгээ хутгачихдаг байхгүй юу цуйвангаа. Гэхдээ ээд нь ногоонд дургүй ногоо идэхгүй байгаа. Тэгэхээр би ногоогоо хутгахаас өмнө ээдэнд зөвхөн гурил махыг авчий. Өнөөдрийн хоол цуйван бэлэн боллоо. Ёстой амттай байна. За бүгдээрээ сайхан хооллоорой. Өнөөдөр ээжийн сайхан үр ээдний төрсөн өдөр миний хүү 4 нас хүрч байгаа. Баба. Тэгсэн чи болгон бомбара дүүтэй болсон байгаа тий ice cream. Тийм ээ миний хүү. Ээд альбомоос та нартай хуваалцъя гэж бодоод энэ хараа ээднийг гэзэнд багтны энэ 3D бичлэг 3D X-рayд харуулаад дараа нь гараад ирсэн чинь араа яг энэ царай бүр яг байсан чинь нараа та нар хар даа. Бүр яг хардгийн бэлээ. Аягүй хөөрхөн. Гараад ирсэн чинь хүүе миний хүү бүр яг мөн бэ штэ гэл. Ээд нь аягүй том гарч исэн. 4 ил 600 монголоор 4 ил 600. Өө энэ нараа энэ бойжтой. X-рayд нь хараад 4 ил 600 грамм ээжийн хүү төржээ. Миний үгийн. Оо энэ юу нэ штэ? Mommy. Энэ хөөрхөн. Mommy, stop. Энэ baby shower. А агаагаасаа миний хүү чи 13 Stop. насаар Stop, 13 жилийн дараа гарсан агаагийн дараа. Яасан минь? Өө энэ харин тий чамайг төрөхөд ээд нь ингээд гоё baby shower хийж байсан байхгүй юу? This one. Тийм илж олж харна да. Али ээждээ өгч. Харин тэгээ baby ээдний энэ гоё baby shower-ын зургууд байна. Baby shower-ын гоё гоё зургууд байна. Ээдэн төрлөө, ээжийнхөө төрлөө. Ээдний их барьж авсан эм чинь. А тэгээ хүүхдийн асрагч нь энэ хүүхэн байсан. Энэ нүдний шилтэй. А доктор Susan бид нар одоо бол холбоотой байдаг доктор Susan те. Миний хүү ийм том гарч исэн. 4 ил 600. Ваа на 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 на. Эдэн нэгүүлэн ширчин 10 pound 2 ounce. It's a bye. Цэвкага уучкан чамайг төрөнгүүт ирсэн байхгүй. Төрөнгүүт өө Ээдэн ээжээсээ гарчна уу, харваад мэндэлчихнэ үү гэд. Тэгээ Ээдний төрсөн эмнэлэг дээр. Mommy. Wait, Edna. Энэ арай миний үгийн их барьж авсан эмч дээ. Susan эмч. Доктор Susan. I'm not baby Edna, mommy. Huh? I'm not baby Edna. Well, you are no more baby Edna, right? Big. Now you are big. Энэ Edna энэ чи шүү дээ. Энэ ар энэ чи. Big. Энэ чи шүү дээ. Look. Оо, энэ baby байна уу? Энэ зураг Edna гэсэн чинь no it's a baby гэнэ. Энэ Ирмэнийг харалт Ирмүү ийм жоохон байсан биш. Оо, энэ 9 найныгаа хараач 9 найны ийм жоохон байсан биш. Эднэ энэ чинь чи энэ 9 найнаа. Beep. Beep, beep. Өө энэ шүү дээ. Энэ Эдний шүү дээ. Хүүх. Нагаан чамайг яагаад уйлж байгаа юм болоо гэд харж ш. I got. Oh, wait over here. Юм бэ? No, bubble. Тий? Bubble. Энэ Эдний хоёр насны төрсөн өдрийн урилга байна. Хөөй. Хөөй. Шал марч юм. Саал марзүүгч. Хөөй. Заваараад байгаа чи би. Заваараад байгаа чи. Бэбиг үсэг хараа. Ийм их ургацсан одоо 2-7 хоног байж ич. Хүүши. Бэби. Болооч яа заваараад байгаа. Хөөй. Га уначихлаа тал нь доош. Мм. Оо. Oh, thank you. Би хоёр бэбид It is the day of банан, the lunch. Гүзээлзгэнэ, blueberry, алим, тэгээ йогурт, сүү хийгээд смути хийх гэж байна. The supermarket. Use the building blocks. Смути бэлэн боллоо. Yes, Peppa. Бэби маань аль смутиг нь авах юм? Costume. Yes. But come quick. Oh, this one. Чи Jackie cheese авах юм уу? Окей. Бэби энийг авчих. За. Смутигээ уугаарай. Өө, миний хөө халтайхан болчихсон байж тээ ээж чи. Тий? Pick you up later. Бэби гоё юм уу? George, Richard, Гоё юм уу бэби? Yummy? And now Susie. Хүүхэд насанд хүрэж дуулаарай. Гал дээр хэрвээ барих Мөн хаяа би боддог юм. Тийм сайхан, тийм сайхан, тийм сайхан, тийм сайхан багасаа би хайрлаж явна, хайрлаж явна би. What do you want to take? За. Ямар мундаг. Мансыг дорсон тэрхүү чинь ёстой миний миний ном сайхан ном зурагтай ном зугаатай ном тийм ч учраас би ингээд авч миний номдоо хайртай Ее. Ямар мундаг. Тэнд нэг залуу чухам зүгээр арго эдэр дараа зүгээр манайхан ч урлагаар амьсгалсан юм биш үү? Өнөөдрийн танин мэдэхүйн цагаараа та бүхэнтэйгээ нэг амархан зүйлийн талаар хуваалцъя гэж бодоод хүүхдүүд маань усан будгаар юм хийх ч юм уу эсвэл ингээд нэг хувцас дээгүүрээ өмсөн хувцсаа нэг амархан халтар болгочих гээд байдаг шүү дээ. Тийм үед гарын доорх материалаар хэрхэн apron хийх талаар хуваалцъя гэж бодож байна. Хараа ээжүүдэд аягүй амархан. Ийм пластик bag байдаг те. Энийгээ доод талыг хайчлаад за ингээд доод талыг хайчлаад за ингээд тэгээ энэ чигээр нь ингээд хүүхдүүдэд угалждаг байхгүй юу? Тэгэхээр энийг ингээд мөр болгоод энэ доод нь ингээд онгорхой болсон юм чинь тэгээд ингээд мөр болгоод өмсүүлчихдэг. Тэгэхээр усан будгаар юм зурах ч юм уу эсвэл ингээд нэг шавар шалбаагтай ч юм уу одоо ингээд нэг юм энгэрээ муухай болгочих гээд байгаа тохиолдолд энийг ингээд хэрэглэхээр их үр дүнтэй байдаг шүү нээрээ. Тэгэл дараа нь энийг аваад хаячихна шүү дээ. За би энийг бэби дуглаад авах юм. Baby. За би бэбид ингээд зүүлгэчихлээ. Бэби мөр нь томдоод байгаа. Оо, лайт асч ийн байж ихэ. Мөр нь томдоод байгаа болохоор би араа ингээ мөрийг ингээ жижиглээд өмсүүлчихлээ. Тэгэхээр ингээ хараа бороо орж байгаа тохиолдолд ч гэсэндээ ингээд хэрвээ цув байхгүй бол ингээд ашиглаж болохоор байгаа тийм ээ ээжүүдээ. За зарим ээжүүд хэрэг болж магадгүй тийм ээ. Хүй бэби. Өө миний хүү нэр одоо хэрэглэхгүй шүү дээ тий. Хараа бэби ийм амттай дээш нь гаргачихж байгаа. За бүгдээрээ сайхан амраарай. Баяртай. Тэнгэр.